хамал зааж өгвөл тэр нэг жижиг мөнгөтэй гарууд орж ирээл тэгээд нэг юм банк гэхэд хэцүү банк ус гэхэд хэцүү ийм юм болох вэ зүгээр манай Монгол банкныхан мэдчихэн байгаа үсттэй нэгэнт одоо бид нар чи эдийн засгаа тэлээ гадны банк оруулъя гэж байгаа бол жоохон томхон эрх үүргийн ч гэсэн тавиад ер нь томхон тийм банк орж ирэх боломжийг хангаж өгөх талаас нь анхаарах ёстой байхаа гэж бодож байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт бол энэ банк орж ирэхийг бол дэмжиж байна. Яг тэгэхээр манай ашиг тунтамл эрхэлж байгаа улсууд бол ихэвчлэн гадны банкнаас зээл авдаг лицензээ барьцаалаад тэгээ ингээ харж яхад бол мөнгө нь гаднаас орж ирдэггүй. Энийн хамгийн том жишээ та нар бол Сабско бид нар харсан баг. Мөнгийг нь бол шарууд аваа явчихсан. Тэгээ лиценз экземдэр очсон. Хятад экзем банк төр тийм биз? Тэгээ өнөөдөр экзем банкны төлөөлөгч нэртэй хэдэн улс бол тэгээд өнөөдөр нүүрс гаргаад ингээд энэ уурхайг эзэмшиж байгаа. Ийм юм бол Монголын ашиг тоолтмол дээр дүүрэн бий. Бүр одоо зарим нь бол одоо Монгол талтайгаа хувилдаж байгаа ч гэсэн лицензээ банкн тавиад мөнгөний хуваагаад зориултын дагуу ашиглахгүй оруулж ирээд хуваагаад ингээд алгуулчихсан. Тэгээ ийм бахан лицензүүд барьсан даа. Банк хэнийг Монгол банк хэнийг ямар ч хянах юм байхгүй. Мөнгө орж ирсүүг нь хинч мэддэггүй. Гэтэл ашиг тоолтмын хуулийн тодорхой заалт байхгүй. Ерөнхийдөө нэг хяналт тавинал гэсэн нэг юм байгаа. Тийм учраас энэ банкны хуулиндаач тэр одоо энэ орж ирэх ашиг тоолтмын хуулиндаач тэр яг энэ ашиг тоолтмын зориулж зээл авсан бол зориулалтын дагуу ашиглаж энэ мөнгө нь орж ирж үгүй юу гэдгийг хоёр талаасаа хянахгүй юм бол энэ Монгол улсад энэ лицензүүч ийм арга замаар гадныхны гарт орчоод байгаа шүү. Тэгээд гадны банкндаа ч эрсдэлтэй болцсон. А гадныхан ч хөрөнгө оруулж байгаа нэртэй одоо Монголын нэг цаасыг авчиж барьцаан тавиад мөнгөтэй болоо болтчихдаг. Манайханд нэг жоохон өв хүртэд үлддэг. Ийм жишг тогтсон шít. Тэгээд энэ хуулийн чи ийм залт нэг ч алгагүй шít. Тэгээд энийгээ та нар юу гэж хариулах юм? Энийн дэнд бодтой хариулт өгөөч. Тэгээд дараа нь ашиг тоолтмын хууль орж ирэхэд энийг бүр томоохон бүлэг заалт болгож оруулахгүй бол ийм бүлэглэл бий болсон. Гадныхантай хувилдаад Монголын лицензийг тавиад тэгээ мөнгө нь овоож идээд зориултын дагуу ашигладаггүй ийм юм бий болсон. Тэгээс сүүлийн шүүхээр яваад тэгээ тэр нэг арбитраар орсон болоо Монголын засгийн газар ингээ олон улсад өрөнд ордог. Хочдог улсууд нь нэг хөрөнгө оруулагч нэртэй энэ нэг зуучилсан Монгол хоёр л хожиж байгаа шүү дээ. Ийм жишээ бол олон мянгаар нь хэлж болно. Би ганцхан жишээ хэлсэн ашиг. Энэ Сабско бид нар ийм болсон шүү. Тийм учраас бол Монгол банк орж ирж байгаа сайн. Тэгэхдээ оруулах гэж байгаа бол олигтой хүн шиг оруулсан дээр шүү. Тэгэхгүй өнөөдрийн одоо энэ манай Монголын банкнуудын өгж байгаа шиг ингээд жижигхэн зээл өгөх юм бол ямар ч хэрэггүй шүү дээ. За цэдэн домын цэрм зөвшөөр ажлын хэсэг юу байнгаараа хариулна. За дэлгэр сайхан гишүүний эхний асуулт энэ хязгаарлалт их байна гэдэг энэ хуулийн дээр гадны одоо банкнууд хөрөнгө оруулалтын банк орж ирүүл гэдэг энэ. За энэ бол нэг талаасаа харин бүр их нээлттэй байгаа. За бид нар бол бис хязгаарлалтууд байсныг ажлын хэсэг дээр хэлсад миллениум авсан тийм ээ. За яг жоохон одоо хязгаарлалт гэж хэлж болох юм бол бид нар тэр хөрөнгө оруулалтынх нь өөрийн хөрөнгийн хэмжээ байгаа юм. Тэр нь одоо 500 байсны энд бас шуулгамлагн дээр бас л насаашаа ярьж ийж өнөөдөр бол энэ нь Монгол банк өөрөө тогтоо ихсэн. Эдийн засгийн тухайн цагийн нөхцөл байдал ямар байхын хэрвээ эдийн засаг том өсөлттэй томроод байвал мэдээж өндөрсөн. За аваг юм гавчлуулж хомгдоод байвал энийг бол одоо цаг нөхцөл байдлаа бас одоо зохицуулж Монгол банкнаас зохицуулсан зүгээр юм байна гэж. За тэгээд энэ банкнууд орж ирэхэд гадны банкнууд орж ирэхэд бол ердөө 3 жилийн хязгаарлах юм бол 3 жилээс дээш жил ажилласан. За тэр өөрийнх нь тэр толгой компани байгаа тэр хөрөнгө оруулалт байгаа банк байгаа тэр улс орныхоо одоо тэр зохицуулах байгууллагаас нь ерөнхийдөө мэдээлж хугамар мэдээлэл авна. Энэ бол танай улсын
энэ ийм үйл ажиллагаа явуулдаг банк мөн үү шүү гэдэг дээр тэгээ 3 жилээс дээш байжсан дээш ажилласан байх хэвээр а энэ дээр бол бүр өндөр шаардлагууд байсан энэ төсөл дээр байсангуудыг авсан мөн гарахтаа одоо 10 жил хүртэл энэ буцааж хөрөнгө оруулалтаа одоо гарахгүй ийм хатуу төгссөн байсан нь бол авсан за энэ бол чөлөөтэй байгаа гэхдээ энэ бол гадны банкны хувьд биш ерөнхийдөө хөрөнгө оруулалтын төрөлдсөн банкны хувьд бага юм шүү дэлгэр сайхан гişвэнэ. Гэхдээ гадаа дотоодтой аль хэдийн нээлттэй. Тийм учраас дотооддоо ч гэсэн дотоодынхон хөрөнгө оруулагчид бас боломж нээсэн. Гадаадын хөрөнгө оруулалт хийх гадаадын хөрөнгө оруулалтын банкнууд бас боломж нээсэн. Ийм хязгаарлалт бол харин маш бага. Их чөлөөтэй тийм хөвөл болсон та бас сайн харуул энэ уншвал байгаа. Тэгээд дараа нь танд сайхан тайлбарлаж өгч болно. За тэр лиценз барьцаалаад байгаа барьцаалаад одоо энд ийм гадныхан бицэнд барьцаалчаад юм мөнгө сугдаг юм юм болоод яваад байна гэдэг бол яг энэ хувь гарахгүй байснаар юм болсон. Ерөөсөр гадны хөрөнгө оруулалтын гадаадын банкнууд орж ирээд энэ хувь байхгүй, лиценз байхгүй нэг төлөөлөгчийн газрыг нээчээд байгаад байсан. Тэгээд төлөөлөгчийн газраа дамжуулж зээлийн хүсэлт аваад тэрнийгээ одоо гадны талаас гадаад очиж тэр зээлийнх нь одоо зээл гадна гаргадаг энэ процесс явцсан учраас одоо бол учраас энэ таны яг сая гараад байгаа асуудлууд гараад ирсэн юм. Энэ үйл гарсаар бол энэ асуудлыг шийдэж байгаа юм. Энэ үйл гарсаар яаж шийдэж байгаа юм гэхээр зэрэг энэ хөрөнгө оруулалтын гадаадын энэ хөрөнгө оруулалтын банк гадаадаас орж ирээд орсон одоо гаднаас хөрөнгө оруулалт хийх юм бол энэ Монгол улс төрөл ажиллагаа явуулж байгаа Монгол улсын татвар төлөгчдөл одоо үйл өөрийнхөө үйлчлэгийг үзүүлнэ. Тийм учраас бол энэ Монгол улс татвар төлж байгаа Монголын компаниуд эн одоо тэр лицензийг ашигтнуулын хуулийн дагуу за банкны хуулийн дагуу одоо барьцаалаад тэгээд нэг ашигтнуулын газар бүртгэлтэй тэр лицензүүдийн Монгол улс дотроо одоо одоо банкнд тавигдах за тэгээд барьцаанд одоо банкнд хадгалагдах энэ үйлсэл Монгол улсынхаа хил дотор Монгол улсынхаа энэ хуулийн орчинд явагдах учраас үл энэ хууль гарахгүй байснаас болоод ингээд энэ бүдэг бадаг юм байснаас болоод ийм одоо сөрөг үзэгдэл гараад ирсэн нь бол одоо энэ хөл гарснаар шийдэх юм давуу талтай хөл болж байгаа юм аа. За 81 гэхдээ дэдэрхийлж шаарлаа. За дэлгэр сайхан гишүүний асуултанд нэмж хариулъя. Хуулийн хөрөнгө оруулалтын төрөлцөн банк нь зөвхөн гадаад улсын санхүүгийн байгууллага Монгол улсад энэ хөрөнгө оруулалтын төрөлцөн банкны үйл ажиллагаа эрхлэхээр бол зөвхөн охин компани хэлбэрээр үйл ажиллагаа явуулна. Салбар одоо нээж үйл ажиллагаа явуулахгүй. Тэгэхээр охин компани хэлбэрээр үйл ажиллагаа явуулна гэдэг нь тухайн хуулийн этгээд Монгол улсад бүртгэлтэй хуулийн этгээд байна. А Монгол улсад бүртгэлтэй төв банкнаас тусгай зөвшөөрөлтэй хуулийн этгээд байхаар манай үндэсний төлбөрийн системд бүртгэгдэнэ. Үндэсний төлбөрийн системийн оролцогч болоод явахаар тухайн санхүүгийн институцийн альва төрлийн бүх гүйлгээ манай төв банкн дээр бүртгэгдээд явна. Тэгэхээр мөнгө хөрөнгө урсгал дээр бол төв банк бол энэ дээр хяналтаа тавиад явна. Аа гэхдээ бид бүхэн бол валютын зохицуулалтын хууль болон бусад одоо холбогдох олон улсын нэгдсэн гэрээ конвенцийн хүрээнд валютын буюу одоо капитал контрол буюу хөрөнгө урсгал дээр хяналт тавьдгүй. Хяналт тавихгүй байх үүрэг хүлээдэг. Тэгэхээр бид бүхэн бол гарах урсгал дээр болон одоо бусад урсгал дээр хяналтыг бол capital control-ыг бол тавьдгүй. Аа тэгэхээр энэ дээр бол бид бүхэн охин компани хэлбэрээр байгуулагдаж байгаа учраас төв банк бүх төрлийн хяналтаа бол тавиад байна. Хяналт шалгалтын хүрээнд ч тэр бусад одоо хуулийн этгээдийнх нь хүрээнд ч тэр хөрөнгө оруулалтын төрөлцөн банкыг бол альва уян хатан хэлбэрээр оруулж ирж том санхүүгийн институцүүдийг оруулж ирэх талаар гишүүн ийм зарчмын асуудал хөндлөн энэ дээр бол төв банк гэсэн санал нэг байгаа. Бид бүхэн энэ төрийн сангийн хэмжээ, хувь нийлүүлсэн хөрөнгийн хэмжээг төв банкн дээр тогтооно гэдэг заалтаар авч байгаагаараа илүү уян хатан болгож байгаа. Тэгэхээр хууланд одоо энэ хөрөнгө оруулалтын төрөлцөн банкны тухай хууланд өөрөө хөрөнгийн хэмжээг 3 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцүү хэмжээгээр нэг зээлдэгч зээл гаргана гэж байгаа. Тэгэхээр энэ тухайн хөрөнгө оруулагч жишээлбэл 300 тэрбум төгрөгний 4 сантаа оруулж ирлээ гэх нэг зээлдэгчийн хэмжээ 900 тэрбум төгрөг байна. А хэрвээ 3 их найдын зээл ихгүй 4 сангийн одоо хөрөнгө оруулалт ирүүлэн чинь 9 их найдын хэмжээнд очно гэсэн үг. Тэгэхээр олон улсын одоо
байгууллагуудаас гаргасан судалгаагаар энэ төрөлцсөн банк болон ердийн арилжааны commercial bank хоёрын одоо дүмэн сангийн ялгааг бол бас хит хитэн байдлаар бол судалж гаргасан байсан. Сүүлд гаргасан судалгаагаар бол ер нь бол төрөлцсөн банк ойролцоогоор бол 3-4 дахин их хэмжээгээр дүрмийн сангийн хэмжээ бол тодорхойлогддөг юм байлээ. Тэгэхээр өнөөгийн нөхцөл байдал манай арилжааны банкны дүрмийн сангийн хэмжээ бол 100 тэрбум төгрөг байгаад байгаа. Мөн банкны тухайн хуулиар тавьж байгаа хязгаарлалтар өөрөө өрөнгийн 20% дээр нэг зээлдэгчийн хязгаар тавигддаг. Тэгэхээр нэг зээлдэгчийн бол авч чадчихсан максимум хэмжээ одоогийн байдлаар бол 300 орчим тэрбум төгрөг л байгаа. Хаан банкны хамгийн өндөр өөрийн өрөнгөтэй банкны 20% гэхээр. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын төрөлцөн банк үйл ажиллагаа явуулаад эхлэхээр мэдээж нэг зээлдэгчийн хэмжээ бол энэс бол дээшлээд явнаа. Тэгэхээр бол энэ эргээд санхүүгийн зах зээл дээр илүү либералчлагдаж нэг зээлдэгчийн хэмжээ нэмэгдээд ирэхээр том төсөл хөтөлбөрүүд хэрэгжээд явна. Энэ дээр бол илүү уян хатан байх боломжтой гэж үзэж байгаа. Тэгээд Төв банк бол энэ дээр альва төрлийн бүх юм хязгаарлалтууд өгөх үйл энэ дээр аваад өгсөн байгаа. Төв цэрэн бонцэг гишүүн бас хэллээ. Энэ дээр бол үндсээр төсөл санхүүжүүлнэ. Төсөл санхүүжүүлэхтэй холбоотой үндсэндээ бүх төрлийн үйл ажиллагааг нь зөвшөөрч байгаа. Томоохон хэмжээний хязгаарлалтууд үл ерөөсөө тавихгүй. За, Баргуугийн төлөөр сайхан гишүүн тодруулж сууна 1 минут. Гэвь би ийм л юм асуугаад байгаа юм л да. Энийг энэ банкны хуйланд яаж оруулах юм? Ашиг тоонтмын хувьд удахгүй орж ирнэ. Тэгээд ашиг тоонтмын хуйлан дээр чинь бол зөвхөн хяналт тавина л гэсэн юм байна. Ерөнхий залт бай. Тэгтэл нөгөө ашиг тоонтмын лицензийг барьцаалчхаад зориулалтын дагуу ашиглахгүй өөр юмд ашиглаад байгаамаа. Тэрэнд банк яаж хяналт тавих юм бэ гэдгийг энэ хуйланд яаж заасан юм? Ер нь ашиг тоонтмын хуйл орж ирэхэд энийг давхар анхаарахгүй бол манай ашиг тоонтмын хуйл бол зүгээр лицензээ тавиад туучихсан хуйл үлээ шүү дээ. Мөнгө нь орж ирдэггүй. Тэгээ гадуур угаагдаад тэгээ нэг барьцаанд нэртэй тэгээ зориултын дагуу ашиглагддаггүй. Тэгээ тэнд нэг уурхай байгаа гэдэг нэг гоё нэртэй. Гэтэл бид нар чинь том уурхай нэг энэ одоо улсад хөрөнгө Энэ хөрөнгө оруулалтын төрөлцсөн банкны тухай хууль батлагдсанаар Монгол банк болон санхүүгийн зохицуулалт руу хамтраад хэд хэдэн журам баталгаар энэ хуулийн дор оруулж ирж байгаа. Энэ журмуудын нэгдэр бол зээлийн үйл ажиллагааг зохицуулсан журам байгаад байна. Одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа одоо банкны тухай хууль болон одоо салбарын бусад одоо бид бүгд ярьд урт нэртэй хууль гэдгээр бол зээлийн үйл ажиллагаа зөвхөн зорилттойхаа дагуу зээлийн мөнгө хөрөнгийг зорилттой дагуу цахим зарцуулах ашиглах тухай зохицуулт байгаа. Хэрвээ энийг зөвцсөн бол Төв банк энэ дээр аль бодлогын арга хэмжээ авч байгаа. Тургуулын болон аль бодлогын бусад хуулиар загц арга хэмжээнүүдийг авч байгаа. Тэгэхээр яг энэ хөрөнгө оруулалтын төрөлцсөн банкны тухай хууль батлагдаад бид бүхэн зээлийн үйл ажиллагааг наривчлан зохицуулсан журмыг бол батлна. А энэ журмаар бол мэдээ зээлийн үйл ажиллагаа тухайн зээлийнхээ зорилттой дагуу ашиглагдчих байгаа хэсгээр бол Төв банк бүрэн хяналтаа тавиад явна. Хэрвээ зээлийн үйл ажиллагаанд зээл одоо зээлийг зориултын бусаар ашигласан тохиолдолд бол мэдээж энэ дээр Төв банк за одоо Даштандын гамбат гүшүүн асуулсан.